Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Сонгуулийн төв байгуулгын тухай хуулийн 4-р зүйл заасны дагуу сонгуулийн ерх орны гишүүнээр томилох чиглэлийн асуудлыг төрийн байгуулалтын байнгын ороо 2024 оны 1-р сарын 2-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын орооноос нэр дэвшүүлсэн Давгд Оржийн Дэлгэр Сайхан, Төмөрбаатарын Сүхбалд Наран төрийн байгуулалтын байнгын орооны 2022 оны 15-р тогтоолоор батлсан нэр дэвших тухай хүсэлтийн загварын дагуу материалаа бүрдүүлж байнгын ороонд ирүүлсэн болно. Сонгуулийн ерх орооны гишүүд нэр дэвших нартай хэлсэн нэр дэвшигчийн сонсголыг сонгуулийн төв байгуулгын тухай хуулийн 4-р зүйлийн 4-2-ийн орооны гишүүний 5-ыг улсын хурлын төрийн байгуулалтын байнгын ороо, 2-ыг Монгол улсын ерөнхийлөгч, 2-ыг улсын дээдчүүх төрийн жинхэнэ албаагчдаас санал болгосноор улсын хурл нэр дэвшигчийн сонсгол хийж 6 жилийн хугацаагаар томилно. 4-5 орооны гишүүний бүрэн эрхэн түүнийг томилсон улсын хурлын шийдвэр гарснаар эхэлж дараагийн гишүүн томилгосноор дуусгуур болно гэж заасны дагуу Монгол Улсын Хурлын Хяналтын Тухай Хуулийн 31-р зүйл заасны дагуу нэр дэвшигчийн сонсгол явуулах үе шатыг баримтлан дараах ажиллагааг явууллаа. 2023 оны 12-р сарын 13-ны өдрийн байнгын орооны хуралдаан Монгол Улсын Хурлын Чуулганы Хуралдааны Дэгийн Тухай Хуулийн 119-р зүйлийн 119-1 Монгол Улсын Хурлын Хяналтын Тухай Хуулийн 31-р зүйлийн 31-3 хэсэг заасны дагуу нэр дэвшигчийн сонсголын төвийг тогтоох сонсгол даргалагчийг томилох тухай байнгын орооны тогтоолыг баталж 2024 оны 1-р сарын 2-ны өдөр нэр дэвшигчийн сонсголыг тохион байгуулахаар төв тогтоож сонсгол даргалагчаар улсын хурлын гишүүн сухатлсан. 2024 оны 1-р сарын 2-ны өдрийн 14 цагт нийтийн сонсголын тухай хуулийн 18-р зүйлийн 18-5 хэсэгт улсын хурлаас зохион байгуулах нэр дэвшигчийн сонсгол тухайн асуудал эрхэлсэн байнгын хорооны гишүүдийн 1/3-с доошгүй нь оролцох гэж заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүдийн 1/3-с доошгүй нь буюу Улсын хурлын гишүүн Жаргалмаа, Зандан Шатар, Цээ Мөхцөцөг, Саран Гэрэл, Сүхбаатар, Тогтох Сүрэн, Инх Болднар байнгын орооны сонсголт хүрэлцэн ирж, эрс үрдэж нэр дэвшигчийн сонсголыг зохион байгуулсан болно. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны Дэгийн тухай хуулийн 127-р зүйлд сонсголт оролцсон гишүүд сонсгол явуулснаас хойш ажлын 2 өдөр дотор хаалттай хуралдаж, хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар сонсгол тайлан гаргана. Тайлан сонсголын дүнд үндэслэн тухайн нэр дэвшигч албан тушаалд шаардлага хангасан хэсэгт дүгнэлт түүний үндэслэлийг тусгана. Тухайн тайланг ажлын 5 өдрийн дотор нэр дэвшигч түүний санал болгосон этгээдэд хүргүүлж улсын хурлын цахим хуудсанд байршуулна гэж заасны дагуу 2024 оны 1-р сарын 2-ны өдөр хаалттай уралдаж уралдаанд оролцсон гишүүд санал нэгтгээр сонсголын тайланг дэмжсэнийг байнгын орооны уралдаанд улсын хурлын гишүүд Сүхбаатар танилцуулсан. Байнгын орооны уралдаанаар дээрх асуудлыг хилцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Улс хурлын төрийн байгуулалтын байнгын орооноос нэр дэвшүүлсэн Давгд Оржийн Дэлгэр Сайхан Төмөрбаатарын Сүхбалд Нарыг сонгуулийн ерх орооны гишүүнээр томилуулах саналыг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж нэгдсэн улсын хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Нэр дэвшигчдийн танилцуулга байнгын орооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Мөн чөлөөлөгт хүсэлтээ гаргасан Б Гамбот Ж Болд Нарыг сонгуулийн ерх орооны гишүүнээс чөлөөлөх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ сонгуулийн ерх орооны гишүүнээр томилох асуудлаар төрийн байгуулалтын байнгын орооны гаргасан санал дүгнэлтээ хилцэн шийдвэрлж улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Зоочлогын нэг судааны танхимд нэр дэвшигч Давгд Оржийн Дэлгэр Сайхан Төмөрбаатарын Сүхбалд Нар хүрэлцэн ирсэн байна. Энэ сонгууль зохион байгуулах үүрэгтээ төрийн байгууллагуудын дарга нар бол албан тушаалаар шууд ордог. Энэ хуулинд бол тэгж нэрээр биш бол албан тушаалаар нар бол цагдаагийн